За, бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдөр 2020 оны 2 сарын 20-ны өдөр байгаа. Ингээд манай Happy 24 клубээс та бүгдэд энэ бичлэгийг хий гэж бодлоо. За, манай клуб бол энэ криптовалютын зах зээл дээр арилжаа хийх, мэдээлэл хоорондоо солилцох, тэгээд туршлагаа хуваалцах, өөрсдийн үндэслэн туршлага дээр бол крипто зах зээл дээр ашигтайгаар тодорхой төслүүдийг хэрэгжүүлэх юм зорилготой клуб байгаа. Миний нэрийг Төвшин Төр гэдэг, Төрөө гэж дуудаж болно. Тэгээд биднээс бол хэд хэдэн төслүүд дээр бол ер нь нэг 2 жилийн хугацаанд бол хөрөнгө оруулалт хийсэн байгаа. За, энэ ингээд унаад байна уучлаарай. За, энэ жоохон хөдлөөд байна камер. За, биднээс ингээд ойрын 2 жилд хэд хэдэн төслүүд дээр хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Ямар ямар төслүүд гэхлээр, за, биткойн олборлолтын нэг төсөл байна. А нөгөөх нь крипто валютын зах зээл дээр крипто активуудын арилжааг бол арбитраж бирж дээр хооронд арилжаа хийх юм төсөл байгаа. Хуваараа биднээс бол өөрсдөө тодорхой хэмжээний биржүүдээр данстай өөрийн хөрөнгийг байршуулсан байгаа. Хамгийн гол зүйл биднээс юу анхааруулах гэдэг нь тэгэхээр яг эдийн засаг буюу айл хувь хүний орлогыг нэмэгдүүлэх зорилготой энэ Happy 24 клубыг байгуулсан байгаа. Нэг зорилго нь энэ бол эдийн засгийн одоо санхүүгийн эрх чөлөөтэй байдал төрөх, өөрсдийн хөрөнгөө зөв төсөлд хөрөнгө оруулаад өсгөх, тийм ээ. Бид бол хадгаламжаа бол банкнд байршуулаад тодорхой хэмжээний хүү авдаг. Энэтэй ижилхэн банкнд байршуулснаас илүү хүүтэй ийм төслүүд байна гэж үзэж байгаа. Амьдрал дээр байж ч байгаа. Ингээд 2 жилийн хугацаанд бол крипто зах зээл бол маш сайн хөгжсөн байгаа. Энэ бүгдийг бол дийлэн хүмүүс бол одоохондоо анзаараагүй юм уу, мэдэхгүй юм уу, маш их завгүй, өөрийнхөө ажил дарагдсан, цаг байхгүй, мэдээлэлд ойр буусан гэд янз бүрийн шалтгаантай, янз бүрийн мэрэгжлийн боловсролтой хүмүүс байдаг. Эднээс бол ингээд сонсоочгүй байгаа, зарим нэг нь сонссон мөртлөө тодорхой хэмжээний дутуу мэдлэгтэй гэдэг юм уу, сурцтайгаас болоод алдсан ч байдал байгаа, авсан ч хүмүүс нь байгаа, олсон, ашиг олсон хүмүүс нь байгаа. Тийм учраас биднээс энэ дээр клубын журмаар байгуулагдаж байвал энэ их зүгээр юм байна. А тодорхой энэ Happy 24 клуб дээр оролцож байгаа хүмүүс арай бага эрсдэлтэй биднээсийн санал болгосон төсөл дээр хөрөнгөө оруулаад банкнд ч юм уу, бусад санхүүгийн байгууллагууд ч юм уу хувьцаа авах, бонд авах ч юм уу, энэс арай илүү өгөөжтэй байх юм болов урт хугацаанд, хамгийн гол нь энэ хугацааг та бүгд анхаарах хэрэгтэй. Урт хугацаанд биднээсийн одоо хөрөнгө бол алдагдахгүй, инфляцид автагдахгүй, хэд дахин өсөх юм боломжтой гэж үзэж байгаа учраас биднээс энэ Happy 24 клуб дээр крипто зах зээл, крипто арилжааны төслийг явж байгаа. За, сүүлийн үед бол биднээс энэ эхлээд удаагүй, сарч болоогүй Forex арилжааг бол та бүгд мэдж байгаа. Бараг 20 30 жил ингээд дэлхийн нийт дээр хэрэгжүүлээд санхүүгийн хэрэгсэл болсон. Энэ дээр бол том том санхүүгийн байгууллага, банк, арилжааны банк, төв банк гэднээс ингээд оролцоод ашиг хийдэг та бүгд мэднэ. Forex арилжааны ийм зах зээл рүү биднээс орж байгаа. За, дахиад давтаад хэлье. Нэг нь бол биднээс крипто зах зээлийн одоо арбитраж арилжааны бирж дээр арилжааж ашиг олдог байх нэ. Нөгөөх нь өөрсдөө хувьдаа данстай, хувь хүн өөрсдөө арилжаа хийгээд ашиг олох боломжтой. Нөгөөх нь бол майнинг компанид хөрөнгө оруулалт хийсэн. Майнинг компани хөрөнгө оруулалт бол яг уу бас алдаж онно, сансан хэмжээнд хүрэхгүй явж байгаа. Сүүлийн үед бол биднээс Forex арилжааны юм робот арилжааг бол санал болгож байна та бүгдэд. За, ингээд эдийн засгийн талаас нь ингээд бид Happy 24 клубыг тайлбарчлаа. Нөгөө нэг юм нь бол биднээс санхүү эдийн засгийн үед одоо хамааралгүй, тийм ээ, хааж утсан ямар нэгэн мөнгө төгрөгийн гачаалд орохгүй төлбөрөө хийждэг тодорхой хэмжээний тэндээсээ крипто зах зээлээсээ ч юм уу, биткойн, эфириум ч юм уу, Dash, Neo ямар крипто валютад орсон тэрийгэ зараад гаргаж ирсэн фиат мөнгөө ашиглаад өөрийнхөө хэрэгцээнд зарцуулах боломжтой юм үйл байгаагаас гадна нөгөө нэг зүйл нь болохоор бид Энэ эрүүл мэнд дээр бүгдээрээ анхааръя. Өөрсдийнхөө боловсрол дээр анхаарлаа. Баян бай гэж. Санхүүгийн хувьд баян бай, эрүүл мэндийнхээ хувьд баян байна. Боловсрол мэдлэгийнхээ хувьд баян бай гэсэн ийм зорилтыг тавьж байгаа. Ингээд та бүгдийг манай клубт нэгдээд биднээсээ оролцсон одоо хөрөнгө оруулж явж байгаа төсөлд хамтарч болно. Нөгөө талаар мэдээлэл авч болно. Манай мэдээллийн сувгууд байдаг. Тийм учраас та бүгд үүнд анхаарлаа хандуулаад энэ 5 минутын бичлэг болох нөгөө бидэнтэй хамтарч ажиллаж болно. Альсвал биднээсээ сувг каналаар тодорхой хэмжээний хүссэн мэдээлэл авч болно. Ямар ч байсан урт хугацаанд банкнд байршуулсан мөнгнөөс илүү биднээсээ актив бол өсөх өндөр магадлалтай ийм одоо төслүүдийг санал болгоно. Тэгээ та бүгдийг манай клубт оролцоороо. Оролцохгүй ч гэсэн танд энэ бичлэг таалагдвал YouTube ч юм уу Facebook дээр like, share дарж бүртгүүлээд одоо мэдээлэл авах сувгуудаа баталгаажуулаарай. За, ингээд 2020 оны 2 сарын 20-ны өдөр та бүгдэд Happy 24 клубээс ямар учиртай клубын ямар зорилт тавьж байна, энэ талаараа товчхон танилцуулсан гэж бодож байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Миний утас руу яг хандаж болно. 99 11 21 74 гэдэг утас руу ярьж зөвлөгөө авах ч юм уу, зөвлөдөх. Бас биднээс бол байн гоноод авахгүй, биднээсээс илүү мэдлэгтэй хүмүүс бол зөвлөгөө өгөх, тийм ээ, санал сэтгэлээ солилцох юм боломжтой шүү. За, утас 99 11 21 74. Анхаарал тавьсанд баярлалаа. Бүгдээрэнд нь амжилт хүсье. Крипто зах зээл дээр крипто валютаараа хөрөнгөө улам сайн өсгөөрэй. Баяр таа.